За сая инх цэцэг гишүүний ярьдаг тэр хангай мөсийн 3 аймаг дээр хөгжлийн төлөвлөгөөн дээр бол 10 мегаваттын сэргээгдэх эрчим хүчний төсөл хэрэгжүүлнэ гэдээ орцсон байгаа л да. Тэгэхээр энийг бол яг сая сайд одоо лобби гэж ах шиг за мэдхгүй тэрийг нь сайн мэдхгүй. Гэхдээ энэ та бүгдийн тараасан материал дээр Баян-Онгор аймагт 10 мегаваттын одоо захиргааны станцын төслийн сонгон шалгаруулалтыг зарлахаар одоо бэлтгэж гэнэ гэдээ орцсон байна. Энэ танилцуулган дээр. Нөгөө хоёр аймаг нь бол жишээ нь алга. За тэгвэл саяхан орон нутгаас мэдээлэл ирсэн чинь эрчим хүчний яамнаас албан бичиг ирээд 100 мегаваттын сэргээгдэх эрчим хүчний төсөл хэрэгжүүлэх чагаад 300 газар хүссэн гэдэг. За тэгээд аймаг 10 хэр сумын хотын хуралдаад 300 газраа олгоод явуулсан гэж ийм мэдээлэл өгсөн. Тэгэхээр энэ аль нь одоо үндэслэлтэй юм бэ? Яг одоо Өвөрнгай аймагт тэр 300 дээр 100 мегаваттын станц сэргээгдэх эрчим хүчний төсөл хэрэгжих юм уу? Одоо тэр хүчин чадал юм нь одоо 100 гэдэг ч одоо техникэл өндөр юм сонсогдоод байх тийм хэрэгцээ бас энэ бүс нутагт байгаа мó тэрийг нэг тодорхой хэлж өгөөч гэж. За дараа нь нөгөө алдарт 10 аймгийн дулааны станцын асуудлыг л бас ярих гэдэг. Тэр аймагуд ч одоо ерөөсөө утаа найрандаа баригдаад хүмүүсийн эрүүл мэнд олон асуудал байна л да. Тэгээ ямар нэгэн гарц шийдэл ярмаар байгаа. Тэгэхгүй бол ингээд нэг Солонгосын зээлийн асуудлыг яриад. Би энэ зээлийг түрүүн бас уянгаа гişүү асуусан чинь хариулахгүй л явчих шиг болох юм. Зээлээ одоо төлж мөлөөд ихэлсэн үү? Үндсэн зээл. За мэдээж энэ зээл маань бас хэдий баг хүүтэй ч гэсэн хүүтэй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүү мөн төлөгдөж ихэлсэн үү? Бид нар ч одоо жишээлбэл нефтийн үйлдвэр дээр гэхэд нефтийн үйлдвэрч баригдаж дуусаагүй байхад үндсэн зээлийн төлөлт мөлд ихэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ шиг ийм нэг дампуурсан юм болсон юм биш үсттэй. Тэгэхээр энэ зээлийн асуудлыг тодорхой хариулж өгөөч. Уянгаа гишүүнд бол хариулаагүй шүү дөрөв. За дээр нь дахиад одоо Өвөрнгай аймаг жишээлбэл 30 мегаваттын дулааны станц баригдаж байгаа. Нүүрсээр ажилдаг. Тэгэхээр би энэ Солонгосын банкны зээлийг чинь бас нөгөө талаас нь их гайхаад жоохон хардаад байх. Одоо энэ дэлхийд дээр нөгөө станцууд үгүй юунууд том санхүүгийн байгууллагууд одоо нүүрсний цахилгаан дулааны станцыг санхүүжүүлэхгүй гэдэг нь эдгээр маань одоо ер нь манай станцыг санхүүжүүлэхгүй болоод л нэг ийм арга саам хийгээд ингээд 10 жил гацаагаад байгаа биш үсттэй гэж нэг хардлага төрөөд байх. Энэ дээр ер нь ямар байр суурьтай байд юм бэ? За дараа нь болохоор дахиад одоо Өвөрнгай аймагт баригдаж байгаа 30 мегаваттын станц чинь гэхэд одоо Өвөрнгай хэрэглээг бол хангаж дийлэхгүй болсон гэж яриад байна л да. Одоо Өвөрнгай яг бодит хэрэглээ бол 40 гарцсан гэдэг. Тэгэхээр за 5 номерын микрофонд Бах тогтхын Чойсрын сайд хариулъя. За тэр Монгол улсыг хөгжүүлэх төлөвлөгөөн дээр танай яриад байгаа өөр хангаа гэдэг сэргээгдэх эрчим хүч маань дангаараа явах юм бол нар цахилгаан станц маань тогтургүй болчиход байна шүү дээ. Асуу хэрэгшүүнэ. Тийм учраас тэр таны яриад байгаа үнэн өөр хангаа аймгийн засаг дараад бид нэр хүсэлтэд болоод 300 шийдүүлж авч байгаа. Тэр батарейг тогтвортой эрчим хүч нийлүүлэх гэдэг ийм асуудал хөрөнгө оруулагч азар болоод бид нар бас олон хөрөнгө оруулагчтай уулзаад явж байсан нэгэн зөвшөөрөд орж иж байгаа учраас энэ ажлыг хийсэн. За Баян-Онгор аймгийн тухайд бол 10 мегаваттын батарейтай 10 мегаваттын нарны станцтай ийм төсөл хэрэгжүүлэхээр төслийн сонгон шалгаруулалтын бэлтгэл ажил бид нар тендерийн бэлтгэл ажил сонгоод явж байгаа. Тэгэхээр Баян-Онгор дээр нь шүү. За Өвөрнгай аймгийн тухайд бол тэр 30 мегаваттын хөдөлмөр чадалтай ийм төсөл тэр 10 аймгийн дулаан станцын төслийг хэрэгжүүлсэн байлаа. Бүгд найрамдах Солонгос улсын Корея Экзим банкны санхүүжилттэйгээр 148.7 сая долларын дүнтэй 10 аймгийн тухайд эхний багц нь бол 9 аймгийн эхний 3 багц нь 9 аймгийн тухайд асуудал яригдж байгаа. Ийм хүү байгаа. Хүүн жилийн тэг 0.15% хувьтай байгаа. 2028 оноос зээлийн үндсэн төлбөр төлж эхлэх ийм нөхцөлтэй зээл байна. Ийм асуудлыг бүр 2016 онд 14 онд би 16 онд намайг сангийн сайд байхад Корея Экзим банк Монгол Улсын засгийн газар хооронд энэ хэлцээр явагдчихсан. 2019 онд эзлэн байгуулад 2021 онд гэрээ одоо тендер зарлагдаад сонгон гүйцэтгэх шалгараад явж байгаад харамсалтай дампуурах байдалтай болцсон гэдэг хэлээ. Төрөөчийн гишүүний асуултанд хариулахдаа тодорхой хариулсан учраас давтан яриад байх зүйл алга байна гэдгийг хэлье.
За Өөр аймгийн тухайд бол энэ 30 мегаватт ашиглалтанд орлоо ч гэсэн цаана 10 магадгүй энэ хэрэглэг ирээдүйн хэрэглэг бодох юм бол дахиад 20 мегаватт 30 мегаваттын ийм их усүр хэрэгтэй болж байгаа. Харамсалтай нь энийг эрчим хүчний яам энэ их усүрийг улсын төсвийн их усүр дээр бол бид нар хүчин өгсөж байгаа учраас энэ тойргоо сонгогдсон гишүүд та бүхэн бас энэ дээр санал дэмжлэг үзүүлээч. Бид нар мэдээж энэ хүсэлтийг бол сангийн яамд хөргөлдөг. Улсын төсөв боогод ирэхээр биднээс одоо үйл хамаарах байдлаар хашигтад ороод ирдэг учраас та бүхэн дээр бас санаа тавьж хүчээ нэгтгэх тал дээр бол хамтарч ажиллахад бэлэн байна гэдэг.